За сайн хүмүүс та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Renzi Studio-с <imitation> бэлтгэсэн явалдаг Coffee Hugzur podcast маань эхлээд бэлэн боллоо. Энэудагийнха podcast-с бид бүхэн маш сонирхолтой зөвчнэг уурж оролцуулад байгаа. Тэгээд өнөөдрийн одоо студиуд маань Кайрос ирж байгаа. Тэгээд Кайростойгаа би юуны талаар ярилцах гэж байгаа гэхлээрэ Кайрос болхоор ютубер Хаяг YouTube дээр олон янзын контент яулдаг гэхдээ энэ контентийнхэн талаар ярилцхаар уулз авчирсан багаа. Тэгээд ямар ч хэссэ урилгын маань авж хүрэлцэн ирсэнд маш их баярла. Тэгээд нэрнийхаа тухай эхлээд ярих уу? Аа. За ямар ч хэссэ уулз авчирсанд баярла. Тэгээд одоо болохоор яг нөгөө YouTubeр гэж хэлэхтэй жоохон санаа зовод байгаа. Ага цаа. At least яг зоонка хэрэг ч юм уу те. Тэгвчээс нэг YouTubeр нэг юм хэрэг байж байгаа. Тэгээд тэгээд нэрний хувьд тэгэхээр Хайр ус гэсэн Greek ancient word байгаа. Тэгээд маанаас өгсөн. Тэгээд түүх нь яаж ирсэн бэ гэхээр анх хоёр хамт нэг юу хийжсэн wax. А YouTube иглүүлээд хий гэж орлоочихсон wax бай. Тэгээд суугаа нийцсэн. Тэгээд Kairos гэдэг нэр маанаас өгцөн. Тэгээд явжгаад хоёр ерөнхийдөө tech review ч юм уу tech талда ер нь жоохон юм мэдлэг талда юм хий гэж бодожсэн. Тэгээд бүхэн жил болсон wax. Угаагнаагээд юу ч ийггүй. Аа тэгнэ онтон хэд хэд юм оролцсон тэгээд ерөөсө хөтлгүүтэд тэгээд ингээд цагнад таарч өгөхгүй ингээд тэгтэгжээгаад яг нэг жилийн дараа 2020 он гараад 2020 он гэхэл нэг нэг ямар нэг юм ирэх хэстэй ямар нэг юм хийх хэстэй ашиг санагдаад тэгээс яг 2020 он гараад нэг сарын 2-нд нь оно нэг сарын 10-нд нь би шууд заахгүй ерөнхийдөө дуртайм сникер unbox хийүүц задли энэ талаар згсэн контент ерөнхийдөө Монголд цөөхөн байдаг бага байдггүй байсан Энэ. Тэгэл анхны өвчлөгөө хийгээд хийсэн. Тэгээ нэрний хувьд бол утгын хувьд бол яг цагаа олох critical timing утгатай яг ер нь яг цагаа олоод хөдлөгч дээм үү, тэ. Тиймэрхүү утгатай. Аа. Зөв зөв 2020 оны нэг сард суугаа анхны юм үү, тэ? Гэсэн. Өөч за 2020 он бол одоо юу гэдэг юм хүмүүсийн хувьд бол маш хүнд жил болж өнгөрсөн. Айгүй олон хүмүүс янз бүрийн юм ял өрчлсөн. Тэгээ өрчөөд бол одоо YouTube-ийг хэлүүлээд одоо цоош нэмэглэсэн от царчин те яг бас яг нэр төг ажилын цаг таарсан юм болоо гэж бодож байна ш бая яг тэгэхээр яг тэгэхээр нөгөө бүх юм контент руу орсон бүх юм дижитал руу орсон бүх бүхэн гэртэ орсон гэртэ ингээд байсан штэй тэр үед би яг YouTube хийгээд эхэлсэн байсан тэгээд яг бас цагнд хараад нэр нэрнээсээ ч болд юм юунаас шалтгаалтыг бүх юм ингээд цогцлон таараад тэгээд надад хийж одоо хэрвээ YouTube эхлэх байсан бол би гэртэ юу ч хийхгүй дгүй л байгаал л байсан байх байсан байх байсан байх тэгээд яг юу нь үер хөл хорины үер яг хийх юмтай байсан тэр манд тэрнээ ч ихсэн хүмүүс бас гэртэй байснараа илүү их намайг үзээд ингээд бас хурдан тодорхой хэмжээнд хурдан явхад лээс юм болох гэж байна. Аха. Би бол ингэж бодожじゃない л да. 1 жил гаруун хугацаанд 30 сая сабскрайбер та болно гэдэг нь easy ажил болохгүй эсвэл биш те амархан зүйл бол биш те. Мэдээж маш их хүч хөдөлмөр гаргаж ижил одоо тийнд хүрнэ. Тэгэхэд YouTube ер нь яг ат эхлэе гэдэг санаач гэдэг юм өсвөл ер нь яг ямар зоригтой анх одоо өөрхөө сувгийг эхлүүлсэн бай. Ер ихэд би одоо яат гэж ямар ч асан санхүүгийн хүн биш. бодлого бодох хүн биш тэг өөрөө мэд тохгүй. Тэг тийм учраас ямар нэгэн байдлаар хөвжмд дуртай, пүүзэн дуртай. Тэгээ тэр нэгэн байдлаараа ямар нэгэн тайм талтай би холбогдох х sứcтэйгээд тэг хамгийн өөрөө хийж чадах зүйл маань YouTube байсан. Өөрөө бүгдийг нь хандлаа гээд ингээ явах боломжтой зүйл нь YouTube байсан. Тэгээ ямар нэгэн байдлаар өөрөө ихлүүлээ явжлаа гэж надад нээсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө нэг жилийн дотор 30 саяхан хүрэх нь бас нэг талаараа мангар зарим хүмүүс бол амар удаан оطاء өсөлт зарим үнийн хувьд бол мянгар их өсөлт тэгэд миний хувьд бол яг өөрийнхөө хувьд бол дайжгүй гэж харагдага. Яа гэхээр зарим хүмүүс бол зүгээр яг ингээд маш сонирхолтой контент бүт аамар гоё сонирхолтой контент хийгээд сарын дотор 50k хүрэхч тохиолдлоо байгаа тийм яг нүдэн дээр тийм юм би харж жасан монгол контент шүү дээ. Тэгээд эсвэл ингээд чанартай юм оо хийгээл байгаа хэрнээ савгн ингээд өсдөггүй хүмүүс хүртэл байгаа да тийг ямар нэгэн тийм үзэгчдийг татах юм дотод дээ. Тэгэд миний хувьд бол зүгээр яг би тэгээ яг хийсэн шигэл явж байгаа хэрэг чинь дээ. Тэгэхээр одоо ингээд одоо юу тийм залуу хүүхдүүдийн дунд шиг тийм юм эсвэл монголчуудын дунд ийм нэг бодол яваад байна л да. Тэр нь болохоор юу гэхээр YouTube сувг эхлүүлчих. А тэг юм бол тэгээд хэрвээ видео ингээд тавиад эхлчих юм бол YouTube-ээс ингээд мөнгө олох юм шиг нэг тийм санаа яваад байгаа. А тэгэхэд энэ дээр юу гэж бодцго вэ? Тэг YouTube-ээс ерөнхийдөө эхлээд шууд мөнгө олно гэж эхлэх юм байна шээч мөнгө болохгүй. Тэгэ дээ би ч ихсээ эхлэхдээ яусан мөнгө нэг бодож эхлэегөө зүгээр эхэлчээ. Тэгэд олол олон л зоохгүй бол тэр л хэрэгтэй. Одоо хүртэл нэг аянс сүрхий мөнгө хийсэн юм байхгүй. Одоо юу гэдэг чие? Яг YouTubeд зарцуулсан мөнгө нь мөнгө маань одоо олсон жоох мөнгөний маань одоо олсон жоох мөнгө маань зарцуулсан мөнгөнийхаа бүр хаанаач өрөхгүй чи гэдэм үү? Микрофоноос эхлэв чи тэ. Тэгэд нотбук хийвэ ди да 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 гэдэг юм. Яг ихэд мөнгө шууд харах гуугаар ягад эхэлж байгаагаа эхлээд бодох хэрэгтэй. Тэгээд яг ямар юу сегмент рүү чиглэх вэ эхлээд бодох хэв шиг байгаа. Тэ. Тэгээд яг энд дэ өөрө дуртай байгаад хамгийн гол нь тууштай байж чадах уу гэдэг дээр гэдэг нь л чухал юм шиг байгаа. Ютюбэр хүмүүсийн хувьд хамгийн чухал юм ерөөсө тууштай байх юм шиг байна. Тэ. Ерөөсө одоогийнхөө би одоо 3 дахь өдрөөр болгоон видео оруулах гэсэн бол тэгээд 3 дахь өдрөөр болгоонд л оруулах оролтог юм уу тэ. Тэг. Тэгти бас яг тууштай байх гэдэг 7 нэг бичлэг гэдэг одооро ингээд шат ангод нэг критин байхгүй боллоо гэв чинь юм шиг байгаа юм. Тэгэхээр би сайн мэдгэвэл энэ л та америк эксперт биш. Гэтэ ерөнхийдөө яг ингээд яг хиймэрэйвэл хийгээл, захта байвэл хийгээл тэгээд үнхээр юу ч орж ирэхгүй бол тэр чинь шахаад гараад гэвэл жоохон бас дүдгийн болчих юм байна л гэж бодож удаад. Тэгээд зарим видеонууд ихдэр ингээд үдчих хаад. Эсвэл өөрийнхөө бичлэгийг ихдэр зарим ингээд шахаад хэмжилнэ байгаа штэ. Өөрөө өдр ингээ хөчлөөд хийцэн. Тэрийг өөрөө үзээд өөр өөрөөс ингээ кринжлэг хуй байнал л та. Аа. Тэгэхээр одоо ингэж нэг YouTube сувг ихлүүлхийг хүсэж байгаа хүмүүс магадгүй манай подкастыг сонсчихж магадгүй тийм. Тэгээд тэр хүмүүс хандаж ирсэн гэж чи хэрвээ ингэж сувга ихлүүлэхээс өмнө энийг мэддэг байсан ч болоосо гэдгийг юм уу нэг тийм юм байдгүй. Аа. Ээ энэ дэр саунд дээр хамгийн сайн анхаарах хэвээр байлаа гэдгийг ойлгосон. Тэгээд анхандаа би микрофон аяг муу таадаг байсан. Тэгээд ер нь бол хүмүүс өөрийгөө харуулаад тэгээд хирв контент чинь ярен дээр сурилж байгаа бол саунд чинь илүү тодорхой ах хэрэгтэй. Ер нь дүрс чинь тодорхой. Тэгээд саунд нь бас сайн байх л ёстой юм шиг бай. Анхандаа би болохоор ингээд камера ингээд юун дээрээ доороо ингээд компьютер хааж аваа тавчдаг. Камер зүгт уцаа ингээд тавчдаг. Тэгээд микрофон байхгүй. Тэгээд шууд ингээд биччихэнгүүд миний нөтний сэнс мэнс арах юм уу те. Ингээд Wacom юу эн тэнгийн шуум ингээд татаад. Тэгээд дараа нь өөрөө хавь бичлэгийн үзэнгүүдэр чинь ингээд амбохос. Аха тэгэхээр ерөнхийдөө яг юу н саунд төрсдөл тал дээр л амарса анхаарлаа хандуулаад байж болох одоо зарцуулах мөнгөнийхөө их хин тийшээ одоо юу гэхтэй өөдIsIn дэрм болоо гэж бодож тайна. Тэр хэсэгш яг алгоритм алгоритм нэтри гэсэн юм эсвэл та мэтгэв. Тэрэнд бол санаа зовсны эргээх гэхтэй. Тэр ч зовс тим баг шүү, тэг. Яагаад тэгэлэр одоо л одоо Amazon-ос ч гэдэм юм уу эсвэл одоо хямдхан микрофонууд бол хазэг бойдөг болч тэг. Юу бэлтгэдэг амархан. Тингүүдээ чи бол одоо юу ди янга YouTube-ийг эхлэхтэй ингээд за би юм юм хийн гэсэн нэг юм YouTube эс юм бэ тэг. Одоо юу ди нэг нийтш гэд яраад идэхтэй одоо үриг хүнгөө. Аа зэрэгтэй тэр нь болохоор гутал Тэгээд авто пүүз тэгээд энт талаараа яриач. Яг л ер нь пүүзэнд одоо багасаар дуртай байсан юм уу? Эсвэл одоо пүүзэнд багасаа мэдэрч дуртай байсан? Хар багайл пүүзэнд дуртай. Бүгдээ бүрэл хар багай юм биш. Яг ихэд нэг 7 8 даага 9 дуурай ангаас ер нээр сонирхож эхэлсэн. Тэгээд тэгтээ нэг амар өмстөө байсан л да. Тэгээд Америкт ирээд яг ингээд яг харж байгаа байхгүй тэг. Бүгд өмсөж чинь хөгшнөөс залуу хүртэл бүгд өмсөж дээ. Тэгээд зах зээл нь бас байгаа даа байхгүй ярьж байгаа. Тэгэд пүүз гэдэг юм чи өөрөө бүр амар колтчралцсан. Jordan-гос ихлэх нэг пүүзнөд. Jordan-гийн их их пүүзнүүд нь надаас одоо хөгшин байхын жишээн дэ. Тэгэд тэр талаараа тэгэд бүр ингээ колтчралцсан. Тэгэд бичлэг хийж эхлэх юм өмнө би ажлыгаа залхуута яадаг байсан байхгүй ингээ пүүз аваад, зараад, релиз нэр наваад, тэр чин дараа нэгэд өс толд аваад тийг дуусангууд нь өсөсөд нь зардаг. Тэгэд тийм нэг ганц хоёр юм хийж үзээ өргөдө болох юм байна гэдэг. Гэхдээ тээр бол яг амар мөнгө олохгүй. Гэхдээ ингээд дуртай юмдаа оролцоод ингээ явах цаг, картажтай тий. Тэгээд надаа ингээд пүүзнүүд байгаад лээс ах. Тэгээд тэрний оронд би гishtэ зүгээр ингээ байлгачих хая орнд зарахын өмнө бид нтрига ингээд бичлэг хийгээд хүмүүст хүргээдэ байл яаран зүгээр юм байна да гэд. Тэгээд хүмүүстэй ингээ пүүзний талаар релис цаг ух цаа да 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 тэрнийхэн талаар ярилцсан юм дуртай. Тэгэл тэгэл бичлэг хийгээж дэл яг аа шууд unboxing. Аха. Одоо я чи ингээд багасаа ингээд нөгөө пүүзэн дуртай байсангээ ярьжин. Тэнгүүтээ америкт ирээд одоо америктуд л мөнгөтэй бол ер нь олдохгүй одоо пүүз гэж бараг л багхгүй тийм үү. Тэгэхлээр өөрийнхөө одоо нөгөө багдаа ингээд авахыг амар хөцөг байсан пүүзээ авдаг юм уу эсвэл яг тэрний ха тухай бичлэг хийчихсэн үү? Аа яг ахгүй юм даа авсан. Гэтэ өмсөгөө. Би тэгтэ яг ингээд сникерын хувьд бол нэг юм өмсдөг төрлийн хүм биш. Нэг амар олон пүүз над байдаг гоо. Зүгээр ингээд тэр инэ кульчертн амар хайртай. болоод байгаа үйл явцт нь амар хайртай тий. Тэгээд ингээд энд нь оролцох ямар дуртай. Тэхээр шоши ингээд баруун салгаагөө өөрөөл цоглуулаа л ингээд байх. Яг юм их боломт нэг боломж ч байхгүй тэгээд нэг тийм сонирхолч байхгүй. Тэгээд яг багаасаа яасан гэх юм бол би Jordan 3-ын үед бол амар харил одоо багаасаа амар дуртай гэдэг байсан. Тэг чад нэг түрүүлээ. Аа зүрж. Адан гэдэг юм див одоогийн ойлшiaal л өөр юмны тухай ярилчлаа. Бүйзний тухай ярьж байгаа болохоор одоо нэг гооромж бүйз одоогийн өрг бүйз ингэдэг ялгагийн ер нь бол мэдхэд амархан ну. Тэ ер нь зүгээр ингэдэг өрг бүйз ингэ хараад л барьж мараад үзад. Ер нь шууд анхнаасаа ер нь хэлбэрнээсээ шууд мэдэгддэг юм байна лээ. Анхнаа мэдцэл мэдтүүлсэн та ялангуяа Монгол дох та. Тэгэдэг ялахгүй зөндөл холихтуулж холихтуулж гэжтэй бүйз зөндөл юмсэж. Тэгэдэг ер нь гэдэг индирэт харсныг ч хэлсэн харахад ч гэсэн ингээд хэлбэрнээсээ шууд эхлээд анзаарагдана. Дараа нь хэлбэрийн яг адилхан байх хийсэн байлаа гэж бодоод материалын дээр ялгаан гарна. <coughs> Тэгээд цаашаага оё өнгө. Аа улавч. Тэгээд уулын юм уу зурлт байд тээ. Те. Темирхэн юмудаас нарийн дталууд нь амар шал өрөд байлаа. Жог м ингээд анзаараад харахад. Цүү <coughs> цүү. <coughs> Би <coughs> нэг <coughs> удаа <coughs> А нэг засаа шинэ жилээр Pootz бэлгэнд авсан. Яг одоо трийгээ бас үнсэлж явж дээ. Тэгээ Pootz бэлгэнд ахай го юм л чи. А Pootz өнөртэй хүний үед бас айгүй олон Pootz найзаараасаа авсан өөр нь. Ой нэг ххиг аага нэг найзаараа төрсө өдрсө төрсө өөр нэг авчихсан. Ахаа. Тэг. Го юм лээ. Тэгэ д анхул одоо ингээд нөгөө YouTube дээр Pootz unbox хийж ээ юм чинтэй. Тингүүтээ яг хөгжмөрөө орцён. Хөгжмийн үед болохоор би альбам ревю гэж хийчихсэн. Би одоо болохоор ерөнхийдөө хийдэг контент мал реакшн бичлэг байгаа. Реакшн ревю гэж хэж байгаа. Тэгээд би анх эхдээд реакшн баг хийх гэж одддаг байсан юм байна. Реакшн бол амар амархан контент бай. Тэгээл ингээл нэг нөхөр гарч ирэл хүний дуу сонсч алуудлаг өнөшөмжлөв да нэр forest of fog. Тэгээд альбом ревю хийгээд яг ихэлсэн яг Монгол альбаанууд дээр ихних дээр нь Spotify эсвэл Apple дээр цацгдсан байгаа альбаанууд дэр амгийн ихний альбомд бивч нь polymorphism psychozmagoid гэх мэт. Тэгээд гинжингийн toast-уу зоост да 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 trap star ингээд. Тэгээд цомгоуд дэр рев хийгээ явьчихсан чинь ковид 3 сар гараад тэгээд дэлгүүрүүд хаачихчих жоохоо. Тэгээд бүхэн амбогс их боломж өгөө. Тэгээд монгол артистууд ихэвчлэн цомг ихээс илүү сингл дээр сууллсан дуунууд хийдэг. Яг тэгэлэр нэг чанартай хийт болсон дуу их юм бол Монголд альбамын ийм стримингийг үйлчлэхээ, даунлоудын мөнгөөр мөнгө баг баг болдгоо сонсогчдын тэрийг баг ашигладггүй. Одоо ер нь жоох ашиглал сурж байгаа юм шиг баг. Тэгээд тийм болохоор юунууд артистдын цомог баг хийдэггүй болохоор цомогнууд гархаа ойлцсон. Их их ялангуяа хипхоп цугүн дээр цомогуд дээр нь ревю хийгээ дуусцсан. Тэгээд надад энэ нэг төрлийн ер нь бол контент их ямарч ийм түүх хийх байх болчихж байгаа. Тэгэл тухай үедээ яг Monster суугаас а монстар лайв гэсэн артистууд шинэ гарж ирж байгаа артистууд, туужа артистууд орж ирэх шуу лайваар үгэлдэг тийм контент монстар гэсэн цугвар цацагтаад тэгээд тэрний Wanda гэдэг рэпер байгаа Wanda багтлагин тэрний орсон дугаарыг шууд сонсгохгүй байж байгаа за би анхны реакшнаа зүгээр хийхэд үгүй гэж бодоод юу чэн чеклээл үгүй гэж бодоо тэгэл хийсэн тэр бүчлэг горга яваал тэгэл тэр монстартай хамт ингээд бас монстарын бичлэгнүүд оронгууд нь л тендерн реакш хийгээд тэгээ ябж байгаа л тэгээ л ягч л орц. Надад бол одоо чи нөгөө reaction гэдгээс илүү одоо баг игээд н хөгжмийн нөгөө нэг шүмжлэгч маягийн юм шиг би одоо нөгөө чиний видеонуудыг үүсгэхэд ерөөдөө бас нэг ийм дууг ингээд нөгөө deconstruct буюу одоо ингээд одоо салгаад тэ а одоо энэний юм байна энэний юм байна энэний юм байна гэдэг. Яг тэгэд хийхэд бол биуд л ерөөсөө хийж чадхгүй бүр ойлгохгүй хаах. Тэгмэд чи трийг хийгээд тэгээ Тэр энэ бигөө ямар мундин гин гэж бодсоо ихдээ трийгээ яаж сурсан ч гэдэг юм эсвэл угаас л айгуу сонирхдаг байжгаад тэг багааса амар их дуу сонстго байсан тэгэд хөвчмийн талын найзуутаа амар их ярилцдаг тэгэл за тэр юу гэдэг чинь найзуутаа л угасаа ярилцдаг байсан сүүлийн дөрвтэр тэр престэ халсан шүү хөөс Forest of Fangal харанда амар их ярилцдаг трийга л ерөнхийдөө контент болгох гэж байгаа гэсэн үг тэгэд ягхоо тийм шууд годомжны яриага тэгэж хөргөж болохгүй тодорхой хэмжээнд бас үлгэр дүрэл ах хүмүүс байх хэрэгтэй. Тэрнийга талаар ревю бичдэг, хийдэг хүмүүс их жоох үзэд. За яг ингээд flow нь юу юм, rhyme нь юу гэдэг тодорхой өнцгой ойлголтууд энэ өөрөө их лээд жоохan сураад те. Энийн нэм юм байна гэд. Тэгэд давхар одоо яг ингээд сонсогч талаас би яг цэвэр тим критик юм биш нэштэй. Баса хөжмийн ямарч ёо одоо нарийн төвчний мэдлэг байхгүй цэвэр сонсголоорол явж байгаа. Гэтэ бас хүмүүст л юм уурах гэж байгаа юм чи тодорхой хэмжээнд жоохan суур байх хэрэгтэй болоо гэд. Жоохan судалж ихлэд Тэгээд яг сонсогч иуд нэслүүд нь бол харьцан явж байгаа ада хүртэл. Юу нь бол яг шүүмжлэгч мөмжлэгч болох болоог аа. Аа. Тийм. Яг хац хуцаа аруулж багт. Зүг зүг зүг. Тэгээд юу одоо ингээд нөгөө хөгжмөнд reaction ихтэй ямар нэгэн урсгал сонгож авсан юм эсвэл бүх урсгал тийм надтай ойрхон нь бол юу rap болохоор rap талтай. Тэгээд яг яг ха R&B байж болж байгаа юм. Аа. Яг бидний бидний зүйл юм. Эний би нэг өсөж явах явцад хамгийн хүчтэй авч ирсэн урлагчуу гас хип хоп. Одоо үртэл яг ингээд хүч аваад ингээд мар оргөл цаг дээр хүрчихсэн юм тийм. Дрэптүүд л ер нь бол одоо хамгийн супер старууд байх надаж тийм. Тийм болохоор яг давхар бас яг энэ үеийнхээ ялангуяа Монголынхоо 90-ийнх гэхээр хамт үзвэл болохоор яг ингээд сонсагччж байгаа болохоор надад илүү ойрхон байдаг. Тэгэл яг илүү дуулах талтай юмнууд дэр болохоор Я нарийн минь мэдхгүй зүгээр яг сонсгоч чи утнаас надад за энэ гоё байла сайн ийм одоо юу гэвчээ одоо тэгээд бас нөгөө юу гэвчээ voice noise үү гэдэг юм гадаадын voice noise үзэнгүү хүмүүс ингээд шүгчнэрийнх нь юу гэж хэлж байгааг бас сонсон л таа. Тэгээд эднээс бас аа энэ ийм байж гэсэн сурах юм уу бас бага. Тэгээд одоо нэгсэндо алдартай хүмүүсийн ингээд Алттад за мэдгүү зарим мо Монголд модго аль хэдийн альтарта болсон юм шүүм зарим ингээд дүнгийн харж ирж байгаа хүмүүсийн дууг сонсоод тэгээд тийрэн дэр нь ингээд фидбек өгөхөр а чамруу ингээд орж ирдгүү одоо наадугч би ингээд бодож хийсэн тэгтээ чи ингээд ойлгосон байх шйд юм уу нэг тим юм байсан уу ер нь хамгийн анхны яг ингээд гоё орж ирсэн юм химбол гинжингийн тос зү зас гэсэн цомгийн ревю дээр би яг цомог дээр нь ревю хийсэн аах гэхдээ тухайг дэ Гинжин гэлгэр рэпер ерөнхийдөө trap гэдэг урсгалаар нэлээ удаан юу хийцэн. Аа та тагаанд нь жанракцсан. Тэгж ягаад нэлээ удаан дуарж байгаа нэг цамок хийж байгаа хэрэгтэй. Тэгээд тухай үед trap king гэсэн нэртэй дуу цамокт багцсан байсан. Тэгээд би тэндээр нэлээн сүмжилт амцсан гэх юм. Ерөөд ерөөд гинжин тухай үед нь одоо ч гэсэн ер нь бол ихэнх сонсогчдын ихэнх нь trap king гэдгээр ингээд хүлээ автсан байсан. Энэ цаггийн араас сонссны дараа Trap King гэдэг дуун дээр ярьчих Trape King шиг байгаагүй байхгүй. Амар сол байсан. Хүлээлтэнд ерөөсөө өрөөг үтер дуун. Тэгээд тэрийг нь би яг ингэдэг ревив дээр нადა энэ дуунаас босд нь өрнөхөд өнөхөр сайн байсаа. Энэ дуун дээр бол өнөхөр Trap King Trap King шиг байж таагүй. Тэгээд ингээд ингээд амар ингээд нэг чиглэлээр явсараад дуусна ингээд. Тэгээд бишгээ хийгээ ашигцсан. Тэгээд 2 3 хоногийн дараа өөрөө миний бичлэгийг пейжерээ ээв үе гаад апплоуд хийгээд пост хийгээд гэтэ одоо сүмжилтэй ингээд санал нэгдэж байна гэсэн. Тийм. Аа гаштайгтай тацаасан. Тэрнээр бас ингээд оо бич нас хөрөх хөрүүл хөрхэл юм байна гэж бодъёс. Аа. Аа тэгэ д яг уу мэдээж YouTube ингээд reaction ихлээр мэдээж юм шүмжилтэ хандж байгаа болохоор магадгүй чамд бас хүмүүс шүмжилттэй ханддаг бах тий одоо коммент хэсэгт мэдээж тий. Тэгэ тэр нь тэр бэлтгэлтэй байсаа. Миний бодлоор бол одоо ингээд нөгөө компьютери хараас хүмүүс бол амар хэрцгий байж чаддаг тийг. Үгүйс нөгөө цари зэрэг арахгүй болохоор шууд одоо юу гэдэм бодсноо шууд ингээд хилчдэг. Тэхин тулд одоо ингээд бас YouTube-р байх юм бас нэг чанар бас яг нөгөө 6 гин гэж ярддаг шүү дээ. Зузан юм арьстай байж аа тийг тархлаатай. Тэр их ер нь яаж өөртөө бий болгосон. Анхандаа зүгээр задл хэрэгэлд хэлддэг би стеэрэлтд гэсэн. Тэгэхний төвшлгүүдийг харах юм бол нэг сүмжл өрөөд байсан гээд аа чи тэгж байна уу гингэ л нөө чи тэгж байна уу гээл амар хөлдтөг гэж байгаа сүулт бэ. Би ята ихэрн юу хийгээ даа гэдэг. Тэгин төэрлтдаа гэдэг. Тэгээд тэгэл тахаа өйтсэн. Гэттэ хүмүүс нэг гоо командын уншаа болцсон байлцсан гэдэг. Гэттэ ер нь бол уншасаар л байдаг. Гэттэ зүгээр л тахаа өчт юм биш. Тэгэл за 14 настай болов уу 11 настай болов уу чим үу темирхүү юм бодоол А тэгэд нөгөө бас ингэдэгтэй ингээд нөгөө айгүй олон ингээд замагдгүй 100 сайн комент энгийн утга нэг муу комент нь ерөөсөй хүнний толгоноос гардгүй шүү дээ. Эсвэл чамд одоо ингээд хоёлаа нэгтэл одоо YouTube-ийн community инт цаар ярихад сэтгдэв одоо санаанаас ч гардгүй юм эсвэл чамд нэг юм үл тэгээд явсан team community дэхөө ер нь уншичаад за за энэ гээд ингээд бодох ер нь аа нэг зөндөө байгаа тэгэхээр ер нь л ингээд яа эн шичээ 70хан ингэж бадчихвал даа тэгэ зүнтэй байгаа. Тэгээд яг одоогийнх юм бол би ям айстоп хамтлагийг хэлээ. Айстоп ч одоо бас л бурхан буддаантлагч гэхээр аим шигтэй хамтлаг шүү. Тэгээд нэг ямар киноны нэг аст байсан юм а тендер дуу ицэн. Тэгээд ерөөхдөө за ахнар бол яг ингээд цаг үедээ гоё байсан. Одоогийн цаг үеийн сонсогчдээ хувьд энэ дуу наалтахгүй нэ гэж хин дот энэкроорахгүй наа гэдгээ. Нөгөө өвтөг хэлсэхгүй би. Тэгсэн чинь намайг ингээд нэг нөхөр ингээд яадаг яадаг огийн бункерс аваа бүргээд. Бүгд ингээд лаага хийцэн. Тэр жоохон нэлийн гэж амар яаж ирсэн. Орч ирсэн. Яадаг тэлэр би нэг сонсож өссөн хамтлаг. Муулаагүй. Гэтэ зүгээр л тухай үедээ төрсөн сэтгэл хөдлөл хэлсэн. Тэгсэн чинь намайг ингээд нөгөө зүгээр л бүх юмийг мань угус гэсэн. Ингээд миний ярьсан бүх юм ингээд бүр эргүүлэгүүдээ надруу ингэ боруулчихсан. Тэхэр амар жоохон яд юм байна. Уул нь би тэгээгүй шүү дээ. Тэгэд Цэж. Би бол одоо чиний хийж байгаа контентийг бол одоо юу гэдэг юм аадаггүй уран бүтээлч хүний үед бол айгуу буянтай ажил гэж бодоод байна л да. Яа тэхэр одоо хоёул америкт амьдардаг те. Тэгээд америкт одоо чиийхээр Starbucks-орол гарангуут Starbucks ямар байсан гээл одоо фидбек авахгүй гал юусоо зохисоо зүгөө и-мейл ирээл те. Бараг л одоо юу гэдэг юм а бензин машин дээр хиймгүүтэл баг бензин машин дээр хийхт чи mm -hmm. ямар байсан гэдэг ингэж нэг фидбек угваса бурай амр чухал тэнгууд чи ингэж сонсчих юу байрак одоо энэ уран бүтээлч хүмүүс ингэж нэгсэндээ фидбек л өгч байгаа шүү дээ сонсчих юу байр ингэж өөрчлөлт хийх сэтгэлдээ ягаал тэгэл магадгүй зарим одоо нэг уран бүтээлч хүмүүс ч энд тэргээ сонсох боломжгүй хүмүүс байга шүү дээ өөрөө нэг ин дуу гаргат тавьчаад тэгээ яг хүмүүст яаж хүрж байгааг нь бас ойлгохгүй те анзаархгүй те тэнгууд яг чиний хийж байгаа юм болохоор тэр хүмүүст айгүй ой энэ ажиллагаа байгаа хökтэй. Тэгээд ер нь одоо ингэдэг нөгөө нэг уран бүтээлчийн ингэдэг нэг ингэдэг дууг одоо reaction-ийн хинт бол мэдээс ханхгууш шүү дортгоо эсвэл судалж байгаад эсвэл одоо нөгөө уран бүтээлчээ судалж байгаа дортгоо яах вэ? Альбом review-дэр бол нэлэээн сонсноо. Ялангуяа review-дэлдэр болохоор томгийн бүтэн 7 ханаг сонсож юм. Өөрөө юу сонсохгүй. Анхан дээр би бүр амар сэтгэлээс идэгсэн. Одоо жаахан яг үнэ хэлэхэд жаахан залхардлаад ингээд өөр юмнууд ингээд жаахан орж ир ингээд байгаа. Тэгэд анхан дээр олбор амар хусан дорхот өөрлөлцөм үүдээс бодож мадаа тийгш тэгж үйдэг. Тэгэд яг альбом ревю дээр бол амар их тэгээд сонсож бичиж мичнэ. Яг орж ирсэн санаага би яг энэ дуунд ээр надаа ийм сэтгэл төрсэн. Тэрийг би ингээд бичнэ гэдэг надад нь төвтөр өгөхгүй. Тэгээд тэр тэмдэглэл дээр ингээд бичээ. Тэрийг найруулад тэгээ бичлэгнэрийн хичээ өөрийгөө бичээд тэгээд ингээд таслахын тасдаад ингээд наа цаана орвол тэгж идэг байсан. Тэгэд reaction дээр болохоор би өмнө нь болохоор ихнийн идэм бичлэгүүдээр болохоор сонсцоод ордог байсан. Яг тэрхлээ би зөв яг ч би reaction and review гэсэн хайлтаар орж байгаа штэ. Тим учраас ямар нэгэн байдлаар би дуугаар сонсцоод төрсөн сэтгэлээ ихлэд өөртөө бэлтжижээд тэгээд ерөнхийдөө нэг ихний горон сонслт би нэг шин байх гэж батдаг хөхгүй тэгээд яг 2 3 та сонстолтой дээр бичлэг хийгээд тэгэх эндэр яг хэрвээ надад reaction дахиж одоо анзааргүй юм аанзаарах юм бол тэрийг бичлэгэндээ зөвсөж байгаа хэлэх ч юм уу тэ тэгээд яг бичлэг дууснаар дараа өөрийнхөөндөр бэлдсэн review хүмүүс тайлбарлаж байгаа нададтал энэ нь үл гисэн гэсэн тиймээс гээд ярдгаас аа одоо чиш энэ миний бодлороо бол ийм багахгүй одоо нөгөө одоо чид хоёр бол баг нэг юм үе мултарч гсэн одоо би бол одоо millennial чи болохоор gen z гэх тээ тэгээ бидний үед болохоор дуу сонсготой баг л johoin zinzuurgui sonsdog beise imj sanagdadag bga khuureesel neg agent tuha baina duu yel goy aviin tuha duu yel goy hairiin tuha duu yel goy gael yereso neg hiden sidettei tegel yereso hamdlakudn yagil ter ni tuha hiideg ikhivchlan hairiin tuha te a odo tigengud bukhim inged aygu oor oor sidettei khumus inged duu sonsogta aimer zinzuurtei khanddag boltsen imshig bgai odo khujmiin bolovsord niluu undur boltsen jimshig en der yugj chadtdeg be a uga sa khogjim хамгийн хүнд хүрдэг одоо нэг төрлийн рекламад яг тэр л амар олон тавтамжтай ирдэг маш олон татамжтай ирдэг тэнгууд одоо хүний нөгөө ухамсаргуй тархинд нь суух амар боломжтой тэм учраас хүний одоо ухамсаргуй үйлдлүүд нөлөөлөх хүртэл боломжтой байхгүй тэр тэрийг хүмүүс ойлгоод ихлэхээр дуун дээрээ цензуур тавиад эхэлсэн юм шиг санагдаад байгаа одоо юу гэдэг чи би хит ийм юу дууно сайд дууно сонсоод байвал амьдрил хэм баяг ингээд жаахан жаахан унтаа хэвэл маягтай болох ч юм уу тий Тэрийг хүмүүс анзаарч анзаарсан байх гэж би зүгээр бодож байгаа. Тийм учраас тэгээд хүмүүс илүү ингэж жанр нь нэгсээд ингээд олон саналаалаад мод шиг явсан юм шиг бай. Сэтви хэвдэл хоор артистууд юу гэдэг чи нэг артист карьер нь дуусаах байх дараагийн дөрв тав артист гараад ирж байгаа. Тэгээд өчлөлтөн амирх байгаа. Тэнгүүд нэг нэгнээс ялгарахын тулд содон байхын тулд сэтви хэвдэл бол бас ингэж задрсан юм болох гэж байна. Аа, story талбарлал лээ шүү дээ. Өөрөө ч юм уу мэдээж гадаад дуу сонสดг байх те. Гадаад одоо юу гэдэг юм, гадаадын уран бүтээлчдээс ер нь хиний дууг сонสดг юм. Гадаад онд reaction хийжсэн. Гадаад онд reaction баг хийж байгааг уу. Ер нь ч тоо надаа болохоор яг зүгээр яхав хүмүүс танилцуулаад хийх боломжтой гэхдээ нэг нэг амар ингээд нэг ингээд байх шаардлага байхгүй. Гэхдээ яг Америк репийн хувьд бол хэдхэн гоё эпруд байгаа юм шиг санагддаг яг рэп класаа тэгэд боссод тэнхүүд бол боссод ингээд сэдвүүд бол ер нь бол жоохон amer rap ингээд өргөлтө тулаад отан ингээд онж байгаа юм санагдаж байгаа надаа ингээд сэдвүн нь ямарч үгүй болцсон оо сэдвгүй болцсон ерөөсөл пуси мааны хэлэх гэж юм аа тэгэл ингээд ерөөсөө ингээд ерөөсөө нэг л бүгдэрийн адилхан сонсогдод тэгэл автдүүн бүдэр адилхан сонсогдод клипний хөвч гэсэн тэгэл сайхан хөвхөн сайхан машин бэлэн мөнгө тэгэл IC ингээд тэ ихэнх нь ерөнхийдөө тийм болцсон яг бодгийг үлдээх ихэнх нь тэгэл эрэгүүд надад ягхан таалагддаг байлаа би одоо яг ors rep нөгөө bread bread тийг амирсанс ч байгаа одоо яг мяг гэж гэдэг юм уу true бэр ч гэдэг юм уу тэ тийм л го ors rep рууд бол яг нэх ойлгохгүй гэхдээ яг зарим доонууд нь angle sub та байдаг тэгэнгүүдэ Клипний үед бол амар гоё юу гэж боддог байхгүй бид нар. Маш ачаал бөгдлөгдөг. Тэгээд Orsrep айгуу их зүйл сонсож байгаа. Зөв зөв. Би одоо ингэж нөгөө нэг уснад амдирдаг болоод ч юм уу тий Америкийг болохоор баг ил ингээл юмны төрөнд яваад л ингээл юм инвент хийгээл яваад идэг гэдэг юмгод шал өөр өнцгөөс бас сонсож байгаа. Айгуу Нададлай го гойсоо санагдчих ид юм шиг. Америк ингээд өөрсдөө үүстэй бол тийгэ бодоод ин юм шүү. Одоо яг хаа мэдээж Entertainment-ийн хувьд л номер 1-ийх үвд л номер 1. Тэрийг бол үлэн звшэрн кино, урлаг, дадаад одоо бүх юмны хувьд номер 1 Hollywood-д байна. Тэгэл бүх юмнууд нь бүх ихингч учраас байна, тэ. Гэтэ яг нэг тийм харандаа амир ажиллахын тэгэд олон жил нэг байрц суурин дээр байхаар ингээд жоохон сэдвүүд киноны үвд ч гэсэн ингээд ингээд жоохон Наар эхэлж байгааг санаж байгаа байх. Тэгээ одоо юу гэдэг чи саяхан А з анхны юу авлаа ч гэдэм юм. Тэгээ Оскар авлаа. Тэгээд л ингээл бас өөр одоо Европ кинонос ч гэдэм юм уу. Европ хөгжмүүд байна, өөр урсалууд байна. Эднэр бас ингээд яг хүмүүс таних цаг нь одоо болцоо болцоо юм шиг санагдаад байгаа байх. Одоо ингээд ур урсалд гээрийн гууд надад шууд Монголын хүү хамтлаг Санадорч юм лээ. Хүү амтлаг бол одоо ингээд шал, өөр, стил гэсэн мөртлөө бас одоо юу гэдэг нь рок, урсаг л энэ ч гэмүү те одоо ингээд манай монголчууд ингэж ярьдаг ч те нөгөө нэг айгүй их дэлхийд гарна гэж ингээд ярьдаг те. Аа чиний хувьд одоо монголын одоо ур мэтэлчэд одоо рэпч гэдэг юм уу те ер нь дэлхийд гарах боломж байгаа юу ер нь. Аа яавал гарах боломжтой ч гэдэг юм энэ тал дээр юу гэж боддгоо? Хангалттай байгаа юу ер нь бол одоо бүр ингээд хатгаалцсан шүү дээ дэлхийд ч. Одоо тэгэхээр ерөөхдөө PC-аар яаж тэлгээд гарлаа те. Ингээд бүр ингээд нэг юм алдаа салфт тэ. Юу гэдэгчтэй тэ. Нэг юм зарцгаа байгаа шүүд тунгаа гарцсан шүү те. Хүмүүсийн анхаарлыг тэр дуун чанартай байноуд аа даа байна юу ерөөсөө хамаагүй. Анхаарлыг хамгийн гол нь татах хэрэгтэй. Тэгээд тэр нь ингээд кач явах хэрэгтэй. Үн ингээд сонсонгоо хоёр сонсонгоо шүү хамт нь орчдөг юм те. Тийм байдлаар гарч болж юм эсвэл бүрээ юм супер артистлаг байдлаар гарч болж юм. Ер нь бол гарах юм юунууд бол амар их байгаа гэж харж байгаа. Одоо бол интернет ч яг нөөрээ ингээд л юу болчихлоо шээ. Тэгээд одоо Apple Music, Spotify чинь нөгөө өөртөө ингээд Ац хөгжмүүд, Европ хөгжмүүдгээд ялгаад плейлист гаргаад өгч ээ. Тэрийг нь сонсдог хүмүүс амар их болцсон. Яг нь нөгөө хойч эд гэдэг юм уу, Billboard-ийн Hot гэдэсээ үүтцсэн шинэ хөгжим, тэлхээд ямар ямар хөгжмнүүд хүмүүс хаана юу хийж яах гэдгийг сонирхдг хүмүүс амар их болцсон. Тэнгүүд тийшээ нэг плейлист, нэг амар сайн плейлистенд нь Монгол нэг дуу оруулаад тэрийг нь хинийг одоо фантанач гэдэг юм уу нэг ревю хийд нөхөр тэрийг сонсоод тэнгүүдээ өөрөө ха суугаар тэр чин нэг сая 2 сая дагачтай суугаа тэрийн ха суугаар нэг монгол төг олцсоод надаа энэ хамтлогийн энэ дуу ин гисэнгээд хэлчгэл бүгхэ гарчих таага. Тэгээд тэрий чин тэр хүний чин дагаад дагаж явдаг зөндөө хүмүүс баг. Тэд дэрн цааш хайрлална. Тэг ер нь бол гарах боломж ол зүгээр яг ингээд яг энэ мэтчл нь маш алаа дэй үү гэдэг чи одоо мөнгөний төлөв дэсвэл 40 сая доллар 50 сая доллар цаашаа хэтжиж идэ тэ тэмхэн мөнгөний төлөнгүүдээ шууд альтар та рептэ хамтраад шууд гарчч болж байна. Яг ихтэй голомж л угаасаа байгаа. Монголч улс нь бол би ингэж боддог ххэвчээ. Бусад орныүмүүсийнхээ бол айгүй чадамжтай юм шиг санагддаг. Ингээд нөгөө юмд блендиний ихтэй айгуусаа те ингээд нэг газар учраас одоо яг дий сонгос амьддаг монголчдын хүмүүс бүгдээ сонгос юм шиг харагдаад, япон амьддаг хүмүүс бүгдээ япон шиг харагдаад харагдаж чаддаг те айгууд хэвч чадамжтай юм шиг санагддаг. Дасан зөгцхөн хэр сайтай. Дасан зөгцхөн сайтай те. Одоо тэгээд цааштай одоо өөрийнхөө сувгаар одоо reaction болцоо ихөөсөө л өөр контент хийх гэж юм уу санаа над баггүй. Бага бага. Одоо ер нь ол жоох reaction дараагийн төв шин ч гэмээс л жагаа арай өөр өөр ихэглэх бол яг үндэ өөр өөрөсөө амир ихэглэж байна. Тэгэл YouTube ордог, камера асаадаг төвчэн зүгээр л нэг доо сонсдог. Тэгэл нэг ярдга ярддаг ч байна. Уу яг ингээд яг үндэ өөрөсөж жоох ихэглэж байгаа юм байна. Тэнгүүд одоо би бодож байгаа юм яг юу ихлээр шууд live аар ингээд шууд цэвэр стрим хийх дээ шүү дээ. Тэргээр цөмгүүдийг ингэж лайваар сонсох боломжтой юмнуудыг сонсоод боломжтой. Тэгээд ревю хийхдээ нь хийгээд ер нь стрим групп нэг талаар орё гэж бодож байгаа. Тэгээд пүүцнийхаа амруу иргээж бас орё гэж бодож байгаа. Тэгээд ерөнхийдөө бодсон юмнууд нэлээх байгаа. Одоо тэгээд 7 хоногт гарсан одоо ингээд 7 хоногт Монгол тхэдэл 7 хоногт тэтлист бараг 10 дуу гараад байгаа юм аа. Тэ. Тэрийг ингээд нэг газар цуглуулад бүгдийн сонсоод тэгээд өөр наттай хамт ингээд иймэрхүү хөгжмийн сонсралтай зөндөөмсоош ш бид нэртэй нэг онлайнар болгонгоо хамтдаа ревю хийх ч юм уу тэ 7 хоногийн хамгийн шилдэг дуун хэм байваа хамгийн шилдэг артист нэм байваа хамгийн муу дуун хэм байваа хэний дуу байваа тэ тэгээд шинэ гарч артист хэм байваа ч юм уу 7 7 хоног эсвэл сараар юм ревю хийх ч юм уу тэмхүү ягхан community гэж ягхан юм өргөн болох санаатай л аа юм хийх бодлоо Монголоос өөрчлэн гадна бас юм хүүжмийн талаар ч юм уу reaction хийдэг youtube руу биддэг үү агааа ер нь бол хэд хэдэн бага Тэгэд нэг бас юун дээр миний согд амирх коммент ичдэг унтумха философс нэг маа нэг дугаа тэлцсэн. Тэгэд би ингээ бичлэг хийнгүүд ерөнхийдөө тэр дууны бүгд талаас н амирх. Тэгээ би фидэг. Тэр раймийн аягүй анхаарч сонсдог. Дугааахгүй. Одоо ингээ пэйж фейсбूक дээрээр ажиллал явьж байгаа ч гэдэм юм. Эсвэл өөр одоо лойчгсан ингээд хамтлаг юм бас нэг өөр гүшүүн өөрөос реакшн хийгээд батчих үргээр энэ тэн тэмүүлсэнгээд өөр өөрсдихоороо ингээд хөгжмийг сонсоод үнэлт дүнлэлт өгөө яаж байгаа. Тэгээд тэр хүрээг ингээд ингээд нэгтгээд бас ингээд нэгц юм болгоод зүгээр. Бүгд нэг нийлж чад, нэг бивэгэд хасанл батлаа ингээд зөвлөлтөн зөвлөлтөд тэг илэрэл санахaltaа шээ. Тэггүй тэгэл камертаа ингээд өөр ингээд яриад ангойд залхуурж байгаа. Аа зүг зүг. Тэг. Аа. Би нэг үнэ гэж чиний YouTube-оор ороод ингэж ер нь хэд хэдэн видео хийсэн байнгээ харсan чинь бараг 230, 40, 50 видео хийсмээр оках те бүтэн жил хаасан үед. Тэгэхээр хүмүүс ийм юм сонсох тортоод учраас те. Ингээд жил хаасангээд YouTube хийгээд эндээс одоо чамд юу гэсэн чи гэдэг юм эсвэл чи юу сурсан гэдэг интэлдэр. YouTube дэсээ одоо ер нь хита надад юу өгсөн бэ гэхээр таньд л ер нь бол баг нэмэгдсэн багсаар жоохон хүмүүс танигдчихэж эхэлсэн. энэ нөхөр энэ нэг юм хийгдэт юм биш үү гэдэг. зарим хүмүүс ингэ танигдчихэж эхэлсэн. тэгэхээр шош нэг амар тийм авсан супер үзэл багтээ. тэгээд ягхоо бичлэг тийм их байгаа учраас нөгөө ковидтэй мэддэж байгаатай. тэгээд гэртээ байс уу учраас өдөр дөрөв таам бичлэг чийг тохиолдлоо. ингэ тэгээд амар хийж лэгдэлсэн. зөө зөө. тэгэхээр ягхоо флог юмлогч юм эсвэл гейминг юм уу тийм лайфстайл бичлэг бас оруулах сонирхол байгаа. Сонирхолтой YouTube. Тийм. Ер нь ингээд ямар нэг юм хийгээд жоох яваад ирэхээр хүмүүсөө залхаач дээм эсвэл үзэгчт нь ханаад эхэлчихэж байгаа юм байна. Тэнгүүд өөр салбар руу орохгүйл эн чинь ингээд нэг юм дээр очиж гацчихад байгаа юм байна. Тэгэхээр жоох өөр өөр өөрийгөө жоох өөр юм цараад тэг алдсан ч байсан тэг алдатал ядчих үгүй дээ. Тэгж дээ яг л урлагийн хүмүүс ч гэсэн бас ялгаагүй багт э угсаа хүмчим хийж байгаа хүмүүс ч гэсэн яг л нэг юм аяа гээд л яг хөө ихний хоёр гурван удаа хийт тэгээд банг хийт болно гэж угсаа л багхвээ яг тэрийн шиг л юм байнал л тэ тийэр юм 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 шиг л юм байнал л авсан дээр мэлгүй гэж байна. Аа. Аа, Кайрос Америктэрэг хэр удаж байгаа вэ? Хэрвээ нэг гоо апарт дөрөв жил болж байгаа. Аа. Аа, Америкт огад юу гэдэг нь Монголд байгаад эсвэл Америкт байгаад энд юу ялгаа байх вэ юм болов? Чи хэрвээ Монголд байсан бол YouTube суугаа иклүүлэх үйсэн болов? YouTube boomэд. Аа, магадгүй иклүүлэхгүй ч гэсэн байж магадгүй. Тэгээд яг ажил мэлла хийгээд л явж авах байсан ба. Тэгээд ер нь бол ялгааны хувьд бол асар их байгаа. Тэгээд шал өөр газар, шал өөр хэлээр, шал өөр хүмүүстэй, шал өөр өөр хүмүүстэй бүр ялангуяа тийм учраас тэгээд нүд чих бүх юм нэгдэл тэгэл олон хүмүүстэй танилцал. Бид хоёрын одоо подкастыг сонсож байгаа магадгүй өөр чи уугийн хүмүүс сонсож ивэл аа ер нь юу тийм о са сакаж чиов чи тийм юм ер нь өгөх зөвлөгөө өгвөл үгүй. Аа ер нь бол явх газар байл явжсэн л дээх гэж ч. Яама хасжсэн мага урагш хайч ойрхон те ямар цагаас зүгээр тэр чинь бас ингээд бид нар шиг ингээд нэг нэг ин дэлхийн дээрээ амдраад байгаа хэрэг. Тэр чинь ингээд тэр зөндөө олсон өөр өөр сойлоод байгаа. Тед нартай ингээд танилцаад явах хэрэгтэй. Тэгээд тэгэж ерөнхийдөө ингээд өөр өөр улсын кульчуудыг ингээд яг хэмдрээд ихлэнгууд Монгол улс маань ямар улс вэ гэдгийг амар мэдэрч эхэлдэйм байлээ. Ялангуяа ямар улс байсан бэ гэдгээр амар барахж эхэлдэв. Түүхээрээ нэг харагдгүй л байсан би ерөнхийдөө нэг амар ингээл за тэгэл чигээд зөвлөе байлгүй гэдэг ч юм уу те нэг тохоо бит нэг таадаг го. Гэтэ яг хав амар инпаер байсан түвлийн зөвшөрд. Тэгээд босоод хүмүүстэй ингээд ярангууд зарим зарим хүмүүсд биднэрийн төхийг бид нараас илүү мэддэг ч юм уу те. Одоо өөр үүдчихээ. Аа одоо гуйх ханий талаар их баран итэв. Энэ шал өөр үнэнэс тагталгатай шаар залугасан цаг байхгүй танаг үе ганц тэр үед тэгсэн тэгсэн ваа тийм үгэд тухайн үедээ ингээд бас аамир ичж байгаа байхгүй тэр чин мана улсын л хааштэй тэгээд ингээд мангар олон юмнууд байгаа түүхүүд байгаа тэрийг нэг судалж мэдлээгүйсэн чинь шал өөр үндэсдний шал өөр баачга мана түүхийг ингээд надад ярьж өнгөөд бас өөрөөсөө хичээд тэгээд тэрний хааж байгаа өөрөөх нь улсынхаа түүхээр бас аамир багчаа тэгээ гих мэдчилэн ерөнхийдөө өөр өөр юм зэнцуудыг ингээд мэдрээд ингээд явбал зүгээр аа. Тэггүй бол ингээд нэг газар байгалал байл тэгээд байгалах. Аа. Би өөсөө яг тэрнтэй санал нэг байдаг. Юурээс явсан нохо яс цууна гэж монголчууд бид нэр ярьдаг те. Аа би бол өөригөө бас тэгэж оддаг. Угаасаа яваал яс цуудаг юм шиг надад санагддаг. Угаасаа нэг газар байгалал байл хүмүүс хөгжökд яг л тэндээ ингээд үлдчих юм шиг санагддаг. Тэгээ хойлоу подкастынха төгсгөлд магадгүй одоо ингээд нөгөө YouTube ур болохыг хүсэж байгаа хүмүүст тий одоо ингээд нэг гурван хамгийн чухал юм гэдээ одоо өөрөө хэрвээ ингээд зөвлөөл тэ одоо яг л ийм ийм гурван юмыг л чи баримтлаад яввал ерөнхийдөө гэдэг юм болно гэдгийг хэлвэл ийг хэлэх вэ А би гэхдээ нэг амар нөгөө зөвлөгөө өгөхөр хүн биш биш шүү биш үү мөн хаа тэгэ зүгээр яг хаа өөртөө хэрэгжүүлэх гэж хичээдэг юмаа л хэлээ гурван зүйл нэг ерөнхийдөө хийж байгаа юм да ийг тэр амар дуртай бүр хайрлах хэрэгтэй юм шиг байгаа юм. Тэгээ яг нэг хайрлаад тэ. Ингээд хүүхч ингээд бөөцлөөд өсөх нь нөгөө тэг хатамлж байгааг нь хараад баярлаад дараагийнхт нь яг их маргааш юугаар холлох гэж ч дээ ингээд нэг талаараа нэг зүйлийг хайрлана гэдэг ч өөрөө өөртөө ингээд амар гоё аз жаргал өгöd байгаа. Тэгээд өөрийн чинь аз жаргалаа өгсөн зүйл чинь ингээд ургаад цэцгэлж байгааг харангууд дахиад ингээд аз жаргал тэ. Тэгээд чи тэрэндээ ингээд тийм байж чадах юм бол пост байж чадна. Тэгээд Хоёрт нь бол мэдээж тууштай байх. Тэгээд гуярт нь болохоор ерөөдөө э цаа яг 2-р тууд класаа бол юулах бэлтгэлээ сайн хийх хэрэгтэй. Ерөөдөө микрофон, туутур систем юм тиймэрхүү юмнууд эхлээд ямар нэг юм чинь тодорхой хэмжээнд байж болох өөрийнхөө байж болох хэмжээгээр эхлээд бэлтжиж хийхгүй бол хүн чичглэж үсгээд яд жил бүрэн тодорхой доон тодорхой байвал яг үсгээд амар Тэмэл юм хэлэх хэрэгтэй. Ааха. Тий. Зөв зөв. За тэгээд энд хүрээд өнөөдрийн кофе уух цаура подкастаа өндөрлөе. Өнөөдрийн маань подкастад ирж чин сэтгэлээсээ дэлгэрэнгүй ярилцсан Cairo-той маш их баярлаа. Тэгээд өөрөчлэн цаашдын уран бүтээлд, улан гоё шин контентууд гаргаарай. Тэгээд бас подкастиймд сонсож байгаа хүмүүс бас Cairo-ийн согийг эсвэл үцэрэ аамун дэмжээрэй. Бич хүсэж ийн за хэлхүүг байна төсвөлд нь. А ямар ч хэсэ өөрчлөлт оролцсон маш их баярлаа. Тэгээд цаашдаа бас 99 төсттэй хамтраад ажиллах сонирхолтой байгаа. Тэгээд бишлэгээр энэ бишлэг орсны дараахан өргөдөв PlayStation 5 Xbox дээр unbox хийсэн бага. Тэний бишлэг 99 төдл миний суугаар хуваагдаад нэг нэгээрээ цацагдна. Тэрийг бас хэрвээ сонигч байвал үзэрэй гэж хэлмээр бай. Тэгээд дараа дараагийн өргөдөв tech review ч гэмүү ямар нэгэн сонирхолтой контент а ерэнди студийн суугаар цацдаг учраас та нар бас subscribe хийгээд лайк дараагээд comment бичээд тэгээд хүлээж агаараа ерөнхийдөө гоёмүүнүүд өргөжлөх багаа шүү гэж хэлмээр бай. За баярлалаа. За тэгээд энд хүрээд өнөөдрийн подкастаа өндөрлөе. Подкасты маань сонссөн үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Ингээ дараагийн дугаараараа дахин узтлаа. Түр баяр та. Баяр та.